сайн бай санаа өрх юмдээ зүсгэжтэй та бүхэнд амралтын өдрийн мэнд төргий. За та бүхэн сайхан амарч байна уу? Бидрийн байнгын цорол алхан хүргэж байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар бас та бүхэндээ хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн зочноор Америкаас яг одоо оролцохоор бэлэн болсон байна. Дэлхийгээр тархан амьдарч байгаа, орон оронд амьдарч байгаа Монгол улсыгаа төлөөлдөг Монголын баялаг болсон хүмүүс маань орон орноос та бүхэндээ өөрсдийнхөө ажил амьдрал, сурлага, одоо бүхэл үйл явцаас сурсан мэдсэн туршлагуудаа та бидэнд хуваалцдаг байгаа. Ингээд бие биенээсээ суралцах боломжтой учраас өнөөдөр бид та бүхэнд Америк улсад ажиллаж амьдарч байгаа бэлгүүнийг урьж оролцуулсан байгаа. Ингээд бэлгүүнийг өгтөө авцгаая. За, сайн байна уу? За, сайн байна уу? За, бэлгүүнийг өөрийгөө танилцуулах үзэж байгаа үзэж штэ. За, тэгээ намайг Бацхын бэлгүүн гэдэг. Одоогоор Америк улсад Охайо мужи Кливленд гэдэг хотод ажиллаж амьдарч байгаа. Хэр удаж байгаа юм бэ? Очоод? Одоо нэг 4 жил гар 5 жил руу өгч байгаа. За, танилцуулган дээрээс гарч байгаа. Дээрээс нь бас өөрийн чинь тайлбар дээр бас гарч байгаа. Ажиллаж байгаа байгууллагын бичсэн байгаа. Тэгээд энэ талаараа бас хизээний ажилд оров, яг ямар мэргэжлэлээр ажиллаж гин бас тэр талаараа. Аа, тэгээд би болохоор энд PNC банк гэдэг банкнд ажилладаг. Тест автоматжуулалтын багийн ахлах гэж явдаг. Тийм ажил хийдэг. Ах энд ажилд орсон гэвэл одоо ороод жил болж байна. Тэгээд энэс өмнө бас өөр нэг компанид ажилладаг байсан. Америкт сураад төгсөөд шууд ажилд орсон. Тий, 2 жилээр магистрат төгсөөд тэгээд ажилд орсон. За, би үзэгчтэй бас илүү дэлгэрэнгүй болох үднээс үр бэлгүүний дахиад ингээд ухах гээд байгаа байхгүй юу? За, 10 жил хаан төгссөн, дараа нь бакалавра хаан төгссөн, магистр гэсэн шүү дээ, тий, сая Америкт бол магистр. За, өмнөх түүхүүдээс гэвэл 10 жилийн хаан төгссөн бай. 10 жилээр би болохоор дахны Монтуркийн сургуулийг төгссөн. Тэгээд 10 жил төгссөнийхаа дараа энэ тэгэх болс руу бакалаврын чиглэлээр суралцаад тэндээ төгсөөд Монголд ирж жоохон хэсэг ажиллаж байгаа. Тэгээд нааша ирсэн байна. Бакалавра муу айлаа IT-гаар төгссөн. Тэгсэн IT-гаар төгссөн. Магистр болохоор юугаар хамгаалсан бэ? Магистр болохоор Master's in Information Systems Management гэдэг IT-ийн менежментийн чиглэлээр төгссөн ба. 2 жил сураа төгсрөө тий. 2 жил төгссөн. За, сургууль нь ямар сургууль байсан бэ гэж хамаг юм нэг асуувал ямар сургуульд төгссөн бэ нэрэ? Вирджиниагийн олон улсын их сургууль гэдэг. Вирджиниад байдаг сургууль төгссөн ба. Сургуулаа болохоор өөрөө Монголоос хөөцөлтөөд орсон уу сургууль та? Тий, Монголд байхад бас маа сургуульд өмнө сурж ирсэн найз байсан л да. Тэгээд жоохон судалгаа хийж гаад тэд нартай ярилцж гаад сургуулаа шидэд материалыг олоод тэгээд наашаа ирчихсэн да. За, одоо тэгээд байгууллагатаа оролцохоор жил гаран ажиллаж байгаа мөн. Жил гаран. За, таны байгууллагат адилхан Монгол хүмүүс байдгүйгээр Монгол хүн байхгүй. Ганцхан Монгол нэг аа тий. Тий, ганцхан Монгол. Таны амьдарч байгаа наа хэсэгт ч юм Монголчууд хэрэг байгаа вэ? Монголчууд ер нь бол наваг ирэхэд нэг 4-5 монгол байсан. Тэгээд одоогоор дахиад нэг 3-4 монгол юм гэдэг. Тэгээд ер нь нэг 10-д монгол байхаа. Өө, цөөхөн юм биш үү, тий? Тий. Та нар дээр монголчуудаараа уулзж гин үү, хоорондоо монголчууд уулзж гин үү? Ер нь уулзсан айгүй ховор шүү дээ. Тэгээд би анх яриад ер нь хүмүүсийг хаагуур гэдэг юм байна гэж жоохон хайж байгаа. Тэгээд хэдэн хүмүүстэй холбогдсоо. Тэгээд амралтын өдрөөр хаяа уулздаг. Гэхдээ ерөнхийдөө бол энэ хүмүүс бас айгүй завгүй байдаг л та. Завгүй байдаг тий. Ерөнхийдөө бол нөгөө баяр наадмаадмаар өөр хот руу ч юм уу ингээл таад монголчуудын цогцлсон газар юу н хэр очдөг вэ? Монголчуудын тэм цогцлолт янз бүрийн юмнууд Америкт бол энэ тэнд их болдог гэсэн тий. Танаа яг наа чинь бол их цөөхөнтэй л юм байна. Тэгэхээр ихэж явдаг уу? Ер нь бол явна. Би тэгээ хуучин Вирджиниад байсан болохоор Дисид байдаг тэр хавийн одоо наадам ч гэдэг юм аа тэр үеэр нь тийш очдог. Бас манахаас ийшээ Чикаго руу их орхон байдаг болохоор тийш бас очиж монголчуудаа уулзчих. Ер нь янз бүрийн баяраа цуу тэмдэглэдэг да. За, би анх нөгөө чамд нэвтрүүлэхт ороочэ гэгээд орилго явуулж явах та. Өмнө нь бас ингээд судалж байхад Америкт маш олон IT-ийн чиглэлээр ажилладаг, сурдаг хүмүүс байсан. За, байдгийн байлээ. Тэгээ бас ер нь ингээд дэлхийн хорон орн руу ингээд аягүй хүмүүс явсан байдгийн байлээ.
За тэгээ хүнээс судалж агаад би бас нэг хүнээс өөрийн чинь хаягийг олоод энэ талаатай холбогдоорой гэж ингээд холбогдоод тэг нэвтрүүлэгт ирсэн. Тэгээ нэвтрүүлгийн маань энэ урилгыг ингээд хүлээж авсан маш их баярлаа. Бас цагаа гаргасан маш их баярлаа. А тэгээд өргөжлүүлээд танаа IT-ийн хүмүүс яагаад гадаадд их ажиллаж амьдрт юм болоо? Энэ IT-ийн залуучууд яагаад гадагшаа мэдээж гадаадд бол маш сайн үнэлж байгаа, маш сайхан ажлуудыг хийж байгаа. Өөртөө хөгжүүлж байгаа, сорьж байгаа болцоол маш өндөр байгаа. Тэр нь ойлгомжтой. Ойролцоогоор хичнээн одоо монголчууд Америкт ажиллаж байгаа бай. IT-гаар. Миний бодлоор бол бид нэг бас Facebook-ийн нэг групп гэдэг л та энд ажиллаж байгаа монгол IT-гаар ажиллаж байгаа монголчуудын групп гэдэг. Тэнд болохоор нэг 140-50 гишүүд байдээ. Тэгэхээр ер нь тэр тооны л монголчууд IT-гаар ажиллаж байгаа гэж би бол дотор бодож байна. Тэгтээ яг хөө бас тэр группт ороогүй хүмүүс байж магадгүй л та. Ер нь бол хэвчлэн хүмүүс бол тэр группт орсон байгаа гэж бодож байна. Тэгээд ер нь яагаад нааш яваад байгаа учир нь бол тэгээд хүмүүс болохны шалтгаан ондоолох л та. Миний хувьд болохоор яасан гэхээр Монголд ажиллаж байгаад тэгээд ерөөхдөө гадагшаа явж өөрийнхөө мэдлэгээ жоохон дээшлүүлж туршлага судлах маягаар яваад ирсэн л дээ. Тэгээд буцаж Монголд очиод юу гэдэг нь гадаад сурсан зүйлээ бас хувь нэмрээ оруулах тийм зорилготойгоор ахнаш ирсэн. А тэгсэн чинь тэгээд ерөөхдөө бол одоо туршлага судлал явуулсан л дээ. Мастер төгссөн. Тэгээд одоо миний хоёр дахь ажил гэдэг нь болохоор ерөнхийдөө бол би хамгийн ихний ажил дээр бол төсөл дээр ажиллаж байсан. Тэгээд тэр нь болохоор нэг Salesforce гэдэг компани байсан. Америкта одоо Fortune 100 companies гэдэг тэрний листэнд бол нэг ихний 10 баг ордог компани байна. Тэгээд тэнд эхлээд нэг жил бараг ажиллаад. Тэгээд дараагийнхаа ажлыг болохоор өөр одоо юу гэдэг ажилхан IT ч гэсэн дээ одоо өөр компани одоо чинь банк руу орж байгаа миний анх удаагийн одоо банкны ажиллаж байгаа туршлага л та. Гэтэ ерөнхийдөө банкны зарчмыг яаж ажилладаг юм хүмүүсн дотроо яаж харилцдаг юм ч гэдэм үү. Тэгээд шинэ зүйлүүдийг бас сурч мэдээ гэсэн зорилгоор ер нь гэл лиш тийш яваад байгаа хэрэг. Хэрэг одоо ирээдүйд Монгол буцаад ичих юм бол маш том туршлага хөрөмтлүүлээд ичих юм байна. Тэгээ банкнд ажиллаж байгаа юм чинь банкны IT-ийн ажилчид одоо маш их зүйл нууцлал өндөртэй маш их зүйл яддаг хаал та. За тийм нууцлалын хувьд бол айгүй өндөр. Тэрийг бол бараг ягсан юм тийм. Би хүмүүсээс хас ингээд сонсож байхад IT-ийн хүмүүс одоо IT-ийн мэрэгчлэлтэй хүмүүс өөр өөртөө зардаг аа гэж би сонсож байсан. Өөрийгөө үнэлдэг. Одоо би ийм имийг чадна би тийм ер нь бол ажилд сайн ажилд орох тусмаа өөрөө өөрийгөө маш сайн үнэлж чадсан байна гэсэн үг гэх нэг тийм сонсож байсан л та. Энэ талаар ямар ойлголттай байдаг вэ? IT-ийн залуучууд Монгол IT-ийн залуучууд Америкт хэр үнэлэмжтэй байна чиний бодлоор? Ер нь бол IT гэдэг чинь өөрөө дотроо айгүй тийм том ертөнцөө байгаа шүү дээ. Тэгээд айгүй болон software байна. Тэгээд айгүй болон programming language-уд байна. Тэгээд чи ажиллажсэн туршлага дээрээс үндэслээд ямар систем дээр ч юм уу тийм ямар application дээр ажиллаж ирсэн, ямар одоо хэлээр бичиж чадах уу гэдэг юм уу. Тэрнээс үндэслээд өөрийгөө ерөнхийдөө үнэлж магадгүй л тэгээ би бол тэгж л бодож байна. Гэхдээ чи олон зүйлийг ерөнхийдөө сурцсан байх тусам дараагийн шин зүйлийг өөртөө авахд илүү хялбар болтол доо. Тэгэхээр тэрэн дээрээс үндэслээд бас үнэлдэг байж болно. Эсвэл олон жил ажилласаасаа бас шалтгаалж иж бас магадгүй би бол тэгж бодож байна. Тэгээ ер нь бол ихэвчлэн чи одоо IT чинь бол ямар ажилд орохосоо шалтгаалаад requirement-уд нь ондоо байдаг л да. Тэгээд requirement-ын дээр нь болохоор за чи юм хэл мэдэх хэрэгтэй, юм систем дээр ажиллаж чадах хэрэгтэй. Энэ дээр одоо хэдэн жилийн туршлага байх хэрэгтэй гэдэг юм уу, тийм үү? Тиймэрхүү нугаас цаагаа төгцсөн байдаг л да. Тэгэл тэрнээс харж байгаа л бид нар ерөнхийдөө ажиллах байрлалыг саналаа apply хийгээл явуулдаг л да. Тэгээ миний энэ жижигэн тархиараа ингээл бодохоор ингэж удагдаад байгаа байхгүй юу? Тухайн орнд нөссөн их хэллээр ингээд одоо англи хэл бол өөртөөх нь төрлөх их хэл нь болчихсон. Тийм газар ингээд өсөөд өөртөө бүр хар багаас компьютертай зурлаад гисэн энэ хүүхдүүд одоо хар ухаанаар бодглоор мундаг л баймаар гэтэл Монгол залуучууд ингээд очиод хоёр дахь хэл дээр, гурав дахь хэл дээр хэлийг сураад тэгээд яг нэгэн хожуу Монголч одоо компьютер энэ төр орсон шүү дээ тий. Тэгээд хожуу тэр бүхнийг сураад тэгсэн ирнээсээ тэдрийн дайны тэдрээс илүү ингээд ажиллаа. Тэдрийн ажлын байрыг нэгэснээ баг аваад ингээд ажиллаад. Энийг хараа айгүй бахархалтай мундаг байгаа байхгүй юу. Тэгээд маш их илүү хөдөлмөр шаардах бах тий. Яач ч бодсон.
одоо яг Америкт өссөн тентгийн хүмүүсээс. Ер нь бол ажлын байран дээр одоо жишээ нь чигээд ороход өргөдлөө бид нэгээд явуулахад одоо юу гэдэг Америк хүмүүсээ эхлээд авах гэд нэр мэдээж бодно л доо. Тэгээд араас нь бид нэр орж ирж байгаа байхгүй. Тэгээд яг хэрвээ ярилцлага хийж үзээд shortlist-д нь багтаад тэгээд сайн ярьж удаа тэр хүмүүс яг хайж байгаа хүн мөн гэдгийг харуулчих юм бол мэдээж тэд нар бол одоо юу гэдэг яс хүүс нөгөө нэг ханаас ирсэн ирсний чинь их ялахгүй л тээ. Нэр ялахгүй л тээ гэснээс Америкт одоо ийм олон үндэснөө толилдсан юм бэ гэмий чинь ялгуурлан гадаа урхах янз бүрийн юм бол байхгүй ч тээ. Ямар өөртөө үнцээр ин гэж байгаа ш тээ. Ерөөсө халилдсан учраас ямар ч юм байдгүй их сайхан байдаг гэж аягүй хүмүүсээ сонсч байсан. Тэгэхээр тэр талаараас их айтаахан юм байна тий. Бусад орнуудын хувьд бол тиймэрхүү ялгарл аягүй их байдаг ш тээ. Үндсэн орныхаа хүмүүс энэ төрлийг дээр үздэг ч юм уу. Тэр талаараа бол аягүй. За би нэг юм сонирхаад асуухад визний хувьд одоо ямар визний ангилтай байдаг вэ? А визний хувьд бол ерөнхийдөө IT-ийн чиглэлээр ажиллаж байгаа хүмүүс бол ихэвчлэн H1B гэдэг төрлийн виз reply гэж авдаг л да. А тэр виз нь яадаг вэ гэхээр суглаамаар явагддаг. Тэгээд бүх хүмүүсийг бүртгэж авчаад тэнгүүтээ тэр дундаас суглаа явуулаад тэгээд жилд тодорхой хэмжээний тооны хүмүүс авдаг. Тэгээд ялангуяа энтгийх хүмүүс бол тэрнээс аюу болсон хүн apply хийж болохоор тэр визийг аюу хавдаг л да. А тэгээд эсвэл компани чинь яг чамаг хэрэгтэй хүн чамаг алтмаар өгч юм уу те? Ер нь байлгамаар байна гэх юм бол бас ногоон карт руу apply хийж өгдөг. Байгуулгаан. Тийм байна. Аа тийм бас өөр нэг төрлөх юм бол чи магистра IT-ийн чиглэлээр чинь төгссөх юм бол чамд 3 жилийн дадлаг хийх маягаар чамд ажлын хэрэгтэй виз бас олгодог байна. Тэр нь хэн болгонд сургуулаа төгссөн? Тэ ер нь бол тийжилж болно. Гэхдээ бас сургууль нь яг тэр нэг шаардлагыг хангасан байх хэрэгтэй. Аа тэгээд энэ 3 жилийн хугацаанд хэрвээ хүн ажиллаа олчих юм бол өргөжлүүлээд нөгөө сунгаад явах ингээд болцсон юмс чинь гэсэн үг. Ер нь бол ингэдэ. IT-ийн чиглэл за одоо жишээ нь өөр босоо чиглэлүүд гэх юм бол жилийн ажлын эрх өгдөг байхгүй. Тэгээд жилийн ажлын эрх өгөхдөө яг вэ гэхээр чи суглал төгснөөс 90 хоногийн дотор ажил олж чадах хэрэгтэй. За. Хэрвээ ажил олж чадах юм бол жил байх хэрэгтэй. А хэрвээ ажил олж чадахгүй бол явах хэрэгтэй байхгүй. Аа за. Тэр төвийн асуудалтай л да. А тэгэд олцоод чи жил ажил олонгуудаа жил ажиллангууд чамд мэрэгслээс ч хамаарад одоо чинь IT гингүүд дахиад 2 жилийн эрх сунгаад өгч байгаа байхгүй. Гэтэ чи заавал нөгөө нэг ажлын байртайгаа л багсдаг гэсэн. А хэрвээ жилэн дуусаад чи ажиллаа байх юм бол бас сунгаж өгөхгүй л да. Сунгаж өгөхгүй. А тэгээд ингэж нийт 3 жилийн дараа 2 жилийн дараа одоо нэг сүүлийн сонгос 2 жилийн дараа дахиад сунгалт бол байхгүй. Байхгүй. Аа тэгээд нөгөө байгууллагаас хийж өгөх нь эсвэл өөрөөсөө нөгөө суглаанд оролцсон нь шүү дээ H1B дээ. Аа. Суглаан бол жилд нэг удаа явагддаг байгаа. Тэгээд 3 сарын сүүлээр материалуудаа авч дуусаад тэгээд 4 сард тэр суглаан явагдаад зарлал хэлтийн нэг 6 сараас 5-6 сараас зарлалтаар явагддаг. Тэгээд яг нэг жилд нь ажиллаж байх хугацаанд одоо визтэй ажиллах хугацаанд тэр суглаанд оролцох хэрэгтэй юу? Оролцож болно тийм. Тэгэл жил болгон ажиллаж байх нь 3 жилдээ 3 удаа орчих хэрэгтэй байгаа юм байна шүү дээ. Аа за. Аа энэ нарийн юмнууд энэ бас нэг сайн мэдтгэн байна. Одоо л анх удаага ингэ сонсч байна. Бас наатай айлхан мэдтгэн хүмүүс бас өнөөдөр үзээд нэвтрүүлгээс бас мэдээд авбал цааш үргэлжлүүлээд гуглтээ тайчвал тийм бас мэдээлэл авч болох юм байна. За энэ нэг юм IT мэрэгчлэлтэй хүн Монголд ажиллахад чи ажилласан гэсэн шүү дээ тий? Монголд ажиллажсэн тий? Мэрэгчлэр ажиллажсэн үү? Мэрэгчлэр ажиллажсэн. Аа. Мэрэгчлээ чи Монголд хэр үнэлж гин? Үн хөлсн мэдээж одоо цалин бага байсан бах тий? Яа ч үс Америкаас. Монголд ажиллахад яг ямар санагдсан бэ? Ярс шудрах ярч. Тий, Монголд ажиллахад надад бол би бас айгүй хацтай. Монголд байхдаа оюутлаад ажилладаг байсан. Ах оюутлаад орж исэн. Тэгээд манай хамт олон ч гэсэн айгүй тийм нарсаг айгүй гоё хамт олон байсан л да. Тэгээд бидний бас ажилладаг байсан систем болон энэ төхөрөмж нар бүгд
зүйл нь ерөөсө дэлхийн стандартыг хангасан. Яг би одоо оюутлаад ажиллаж байгаа, системдээ ажиллаж байгаа, энэ дээрээ ажиллаж байгаа баг юу гэдэг нь ялхаа нэх байхгүй. Тэгээд гайгүй зүйл дээрээс анх ажилд ороод тэгээд дэшегэ тэрийгэ сураад би баг 3 жил ажилласан. Тэгээд нааш ирэхэд бол айгүй төхөм сонирхтэйсэн мэт тий. Тэгээд бусад газруудыг ерөнхийдөө хараад байхад бол Монголд болохоор IT-г ер нь үнэлэх хүнлэмж аюу байгаа гэдэг. Бусад одоо юу гэдэг ойлгоос бусад одоо өөр жижиг компаниуд тэгээд очих юм бол тэгээд зарим компаниуд чинь юу гэдэг нэг IT ч байт юм уу тий. Тэнгүүтэн нөгөөх нь одоо чинь компьютер нутгаар ажиллахгүй болоход IT-гад дууддаг, сүлжээ нарахгүй болохоор дууддаг, вебсайт хийх болохдоо нөгөөтэй дууддаг ч юм уу тий. Нэг ийм ажлыг нэг хүнд одоо чинь хариуцуулна гэдэг чинь бол айгүй тийм ачаалльтай ажил. Тэгээд зарим хүмүүсийн ойлголтоор болохоор одоо юу гэдэг Word, Excel ажиллаж илвэл бараг тэгэл тэр нь IT хийх суу ойлголттой хүмүүс ч бас байгаа байхыг үгүйсэхгүй. Аа тийм тийм. Тэр чинь бол л яг зөвхөн тэрнгүүр хайцаарлагдахгүй айгүй одоо юу гэдэг айгүй том зүйлтэй тийг гэдэг бол өөрөө тийм ерөнхийдөө бол монголчууд одооноос ихтэй гайгүй ерөнхийдөө ойлгоод эхэлчихлээ баг л та. Яг тийм баг тий. Бидээ бас миний хувьд ч гэсэн IT-ийн талаар ойлголт айгүй баг зүгээр л математиктээ сайн хүн байв л бараг IT ч IT болдог гэнтэр гэж боддог. Одоо нөгөө нэг цаг үеийн өөрчлөлтөд яалтчгүй ингээд IT гэдэг хүний мэрэгчлэл болсон үнэхээр амшигтай их байт юм байна гэдэг. Ингээд энэ орчин нийгэм ингээд ойлголж байгаа учраас аяндаа ингээд хүмүүс болго ойлгодог болж байгаах. Бол тийж байгаа юм шиг надад ч. За, манайхаа нэвтрүүлэгт орсон хүн болгоноос асуудаг байхгүй юу? Би бол нэвтрүүлгийн төгсгөл өмнө дандаа асуудаг гэсэн юм. Тэгээ одоо ингээд яриагаа өөрчлөөд дундуур нь асаачээ. Бид хэд одоо нөгөө ингээд өөрсдийнхөө бие яриа Монголдо байж чадахгүй байгаа. Мэдээж өөртөө ингээд мөрөөдөл зарлахаа хөслийн төлөө зарлахтаа ингээд тус тусдаа өөр өөр газар амьдарч байна. Тэгэд энэ нөхцөлд бид нэр юу хийвэл эх орныхоо хов нэмэр одоо хөгжил төвшөлд хов нэмэр оруулах чадах юм болоо. Чигүүж оддтук байлаа. Бид нэр хов нэмэр оруулах хэрэгтэй юу хэрэггүй юу? Ёстой юу ёсгүй юу? Юу нь яг чиний ойлголт, чиний үзэл бодол нь? Нэр нь бол тийм өгөөд шүү дээ. Атгасан газраасаа шороо атгаад юу л асуусан газраасаа шороо атгаад аа тэгэд буцлаа гэдэг шиг тийм ээ. Ерөнхийдөө хийж байгаа зүйлтэй сайн байгаад хаан амьдэрсэн ч гэсэн одоо юу гэдгийг заавал мөрөглөөр ажиллаж байгаа ч гэхгүй л тийм ээ. Ерөнхийдөө бол би мэдлэг боловсруулах гэдэг чинь бас зүгээр хүн гадны соёлыг сурчхад л тэр чинь бас аягүй том зүйл байхгүй тийм ээ. Тэрийгэ судалчаад тэрийгэ одоо ийм байд юм биш үү, энэ аягүй гоё юм биш үү гэдгийг буцаагаад Монголтаа авчиж нэвтрүүлэх ч юм уу тийм ээ. Аль болох нэг хөрсөнд нь болох айл сайн нэг нь л юм уусаа хүм болгоно сурч байгаа. Тэгээд тэрийг хийж чадвал бас нэг хөв нэм юм уу? А хэрвээ бас тэгэл янз бүрийн талаар байж болох л доо. Одоо жишээ нь мэрэгчлэн хүмүүс бол мэрэгчлэлтэй сайн байж байгаа. Олон зүйлээ сураад очиод төгжүүлэх боломж нь бол зөндөө байна бид нарт тий. Би бол сурч байна. Тэр л хөв нэм юм байна. Бас саяхан ингээл хүмүүсээс бас энэ IT хүмүүс ингээл ярьж байгаа нь ингэж ярьд юм бэлээ. YouTube-ыг бол бараг л ихтэй сургуулаас хайв дахин илүү их мэдээлэл олохоор, мэдлэг олохоор зөвхөн яг өөрөө зөв ашиглаж чадвал YouTube-дсан маш их мэдээлэл байдгаа гэж ярьд юм бэлээ. Чи энэ тал дээр бас юу гэж боддог вэ? Маш зөв. Би бол наадхан ч юм бол амар дэмждэг. Ягаад гэх юм бол одоо бид нэр YouTube ч хэлтгөө, Google-ээр одоо хайхад айгүй болох юм гарч одоо олж болж байгаа. Гэхдээ хайлт хийх гэдэг чинь бас өөрөө нэг нэг бодлын бас хүний авиас болчиход байгаа хгүй яг тийм болоод айгүй олон зүйл хэрэгтэй хэрэггүй мэдээлэл байдаг. Тэр нунаас чи шүүгээд маш хурдан тэр мэдээллийг гаргаж ирэх чадах чадвар бас хүнд байх хэрэгтэй болж байгаа хгүй. Бага замд бодсон шүүд. Ажлын нэг requirement дээр бол бичмээр юм хайлт ихтэй хэрэг тий. Ягаад гэвэл бол зарим хүм зүгээр ажлын байран дээр гараад мэдхгүй юм ачихсан Google дээр зүгээр мэдчихсэн хүнээс хурдан тэрийг бас гаргаад боломжтой тий. Нэлээдтэй багхгүй. Бас энэ та нар одоо нөө IT-гаар ингээ гадаадад эн тэнд явцсан байгаа хүмүүс залуучууд хоорондоо юм юу байдгүй холбоо групп ч юм уу хоорондоо харьцдаг тийм юм байдгүй. Тал талд одоо энэ монгол залуучууд Porsche-д ч юм уу Америкт ч юм уу одоо ингээ жишээлбэл манай Шведэд эднийг IT залуу бас байдаг. Ааха. Тийм. Миний мэдхийн тийм холбоо юм бол байхгүй тийм. За тэр чи хийнэ гэдэг. За тийм аха.
Ааха. Тэгээд харин би юу ч асуух гэдэг нь вэ гэхээр одоо та нар л сте яг мэдэж байгаа. Одоо энэ интернет орчин, одоо энэ ер нь ирээдүйн чиглэл нь хаашаа явж гин. Жишээлбэл амар том орон зай Facebook байж гин. Тэгснээ YouTube нь одоо сүүлийн үед ингээ Европод илүү их давмгаалаад байна. Гэх мэтчлэн Instagram юу гэж амар олон зэмнүүд байгаад тэрний ингээд ирээдүйг та нар юу гэж хардаг вэ? Цаашлбал энэ бүр ингээ яг ямар болох вэ гэсэн нэг тийм төсөөлөл байдгүй. Тэгээд одоо бүх юм л ингээл айгүй тийм медиа бол бүх юм интернеттэй холбогдоол ингээл хүний өдөр тутмын амьдрал яа харахгүй ингээл холбогдсон. Бүр ийм болж байна. Магадгүй 20 жилийн дараа, 30 жилийн дараа ямар болох вэ? Та нар л одоо яг мэрэгжлийн улсад энэ талаар яг юу гэж бодд дүгнэдэг бол. Аха. Ер нь бол IT чинь тэгээд одоо 20 30 жилийн бодох юм бол бас яг тэр үед яг юу гарч ирэхийг бол хэлж сайн мэдэхгүй л дээ. Ягаад гэвэл нэл хөгжөөл явж байгаа. Энд бол хэд сар ирэх байхгүй. Хүмүүс тэгээд яг юу хийж чадна уу? Тэрийг бол ямар хүн айдсдаг бол сайн мэдэхгүй байна. А гэхдээ яг одоогийн байдлаар харж байхад бол бүх юм одоо cloud гэдэг зүйл лөө тэ. Нүгэ явчихын. А тэгээд трийгээ дагаад data security талын зүйл айгүйх асуудалтай Яг болж үнэ. байгаа. Тэгээд хүний хувийн мэдээлэл гэдэг зүйл чинь болохоор одоо бас айгүй тийм асуудалтай зүйл л дээ. Тэгээ тэр зүйлүүдийг хөгжүүлэх шинээр юмнууд гарч ирэх байх. Гэхдээ яг одоо чиний түрүүний асуусан шиг YouTube ч юм уу Facebook-ийн ирээдүй гэж хэлэх юм бол сайн битгүй байна. Би бол тэрийг бол арилж өгдөг. А хүний юу өөрийн хувийн одоо нэ мэдээллийн нууц центрийг сайн ярьлаа. Яг эндээс үнслээд би өөрөө саяхан бас яг ясаахгүй юу. Мэдчихэж байгаа хэрнээсээ холигтуулж болохгүй гэдэг мэдсэн хэрнээсээ нэг мэдсэн чил өөрөө бүх юмаа бөглөөд бүр банкныхаа юуны картны дугаараа хүртэл өөрөө оруулаа, гэрийн хаягийг нууц өгмөгтэйгээ бүх юм бичээд өөрөө ингээд мэдчихсэн, зөндөө сонсчихсэн хэрнээсээ тэр чинь юу ямар ч хүнд ойлгох шанс олохгүй, ар араас нь ингээд яг ингээд жинхэнэ юм шиг санагдтал тийм бид юм лээ. Тэгээд бүх юмаа бичээд хамгийн сүүлд сабмит гэд дарцсан. Бүх юм илгээдсэн чинь нөгөө нэг тустай байсан линк чинь дрүг гэж алгалцсан. Тэгээл ингээд яг тэрний дараа гинт яна би юу хийчихээ би холигдуулсан байна гэд. Тэгээд нөгөө нэг ирсэн одоо цахиа илгээгээд байсан сайт руу нь орсон чинь нөгөөх нь ингээд Facebook-ийн цэнхэр өнгийн логоны зургийг ашиглаад саяхан нээсэн хуурамч Facebook page. Тэгээд тэдрээс нөө мэдээлэл ирж явуулаад ингээд бол тэгээ шүү, тэгээ чи хаан шүү, эний чи хаан шүү, банкныгаа яв бүгэл тэгээ ингээд Facebook-аас бичиж гээд манай Facebook-ийн төв тэнд мэнд гэл яг аль байсны юм альбан захаа шиг тийм юм ирсэн аахгүй. Тэгээд нэг линктэй тэр линк рүү дарж хамаг мэдээлэлээ итгэж бөглөөд. Тэгээд тэр дараа нөгөө карта яагаад устгуулулаад шинээр аваад өөрөө бүх юу нууц өмгөө солиод ингээд зохицуулсан л да. Гэхдээ л тэр үедээ амар айгаад ирээдүйд бүр энэ байтугай л ингээд хүний хамаг мэдээлэл бүр санхүүгийн хэдэн төрөгийн орлого одоо бүх юм ингээд байдаг штэ онлайнд бол. Тэгэхээр энэ цаашаа нь ингээд амар их ирээдүйд ингээд хөгжих юм бол амар их санагдаад чи энэ талаар юу гэж боддог вэ? Аха, зөв зөв. Ерөнхийдөө бол темирхүү төрлийн одоо хакерууд нэлээд байгаа л та хүмүүсийн мэдээллийг шууд юу гэдэг юм бол өөр нэг аккаунт сайт дээр үсгээд авчдаг. Тийм төрлийн зүйлүүд бол угаасаа өмнөч байсан, ер нь ирээдүйдж байх ба. Гэхдээ нөгөө түрүүний миний яг хэлэх гээдсэн зүйл болохоор чи итгээд нэг газар одоо юу гэдэг за чинь зур Facebook-ээр чи авъя л та. Чиний зураг ч юм уу одоо бүх зүйл чинь Facebook-ийн одоо data center дээр нэг server дээр л барилж байгаа хөөе. Тэгэнгүүт тэрний аюулгүй байдал чинь тэд нар одоо тэрийг гадагш нь алдахгүй гэсэн баталгаачаа хэдэн хувьтай вэ? Хэзээ ч 100% баталгаа гэж юм байхгүй байхгүй. Тэрний бас аюулгүй байдал гэдэг юм чинь бас айгүй тийм өвчтөлтэй л болчиход байгаа л да. Яг тэгээ маш олон байгаа штэ, ингээл Gmail, Google одоо хүний хамгийн амьдралын бүх хэрэгцээ, төлбөр тооцоо, онлайнаар худалдаж авсан юм момста бүхэл түүх ингээл. Тэгээд манай одоо чинь банкын дээр ярих юм бол бид нар айгүй олон хүмүүсийн нэг мэдээлэл хадгалж идэг болохоор энэ болохоор security гэдэг зүйл болохоор бас айгүй тань чанаа гэж байна. Хэрвээ хүний мэдээллийг алдах юм бол тэгээд алдсан мэдээллээр бол юу л юу хийж болох бах те. Тэгэхээр өмнө нь ингээд нөө бичиг цаасан ингээд бүртгэгдээд ингээд одоо Монгол Зонголт хуучнаар бол ингээд иргэний бүртгэл зүртгэл гээл ямаа бүртгэдэг гэсэн та одоо ингээд онлайнаар хамаагүй бүртгэгдээд
Ингээд хамаг Тэ. юм нэгтлэн айгу аюултай болчихж байгаа юм тий. Тэ. Тэрнээр одоо ерөнхийдөө бол хүмүүсийн хүм болгоны л ерөн толгой ашиглаж байгаа да. Яаж л хүмүүсээс юу гэдэг одоо гадны халдлагаас тэр бүх мэдээллүүдийг хамгаалах уу гэдэг зүйл. Одоо яг чиний хувьд жишээлбэл чи өөрийнхөө мэдээллийг яаж хэрхэн хамгаалдаг вэ? Жишээлбэл одоо янз бүрийн сайтнд бүр түлхтэй ч юм уу, энэ тэнд одоо аккаунт нэгтэй ч юм уу. Ер нь нэг IT хүн болго өөрт нь мэдээж сургуультан сурсан мэдлэг нь байгаа юм чинь ингэж болдог, ингэж болохгүй, энд ингэж хуртаж болохгүй гэх нэг тийм юмуд байгаа ах тий. Тэрнээсээ асуултал манай үзэгчдээ бас мэддэг болоод авчаал тий. Аха. Ер нь бол янз бүрийн линк ирэх ч юм уу, тиймэрхүү зүйлүүдийг бас л нөгөө Google дээр л хайж хэрэгтэй шүү дээ. Аа, нэрэд. Аха. Тэр хэрвээ яг ямар нэгэн хүмүүс комплайн хийгээгүй бол бас нэг хайг байх боломжтой тий. А тэгэл ерөнхийдөө бол бид нэг хараал шууд за линк нэг ямар линк байна, пейж нь ямар хоб пейж байна гэж хардаг ч юм уу тий. Тэр зүйлүүдийг бол зөвхөн нэг хэдэн секунд нэг гүйлгэж хараал ерөнхийдөө бол нэг одоо яг тайлбарлаж хэлэхэд бас хэцүү л байх. Ган зүйл юм хаах бах. Тэр үеэсээ болоо л тий. А тэгээ өөрхөн дата яаж хадгалдаг вэ гэхээр ер нь бол а янз бүрийн сайт руу бүртгүүлэхтэй хамаагүй тийм мэдээлэл бол оруулдаг л тээ. Айл болохгүй л чинь. Аа за за айл болох. Бид хэлсэн юм бол тэ айгаа үнэнчээр хамаагүй юм байна шүү дээ. Маш хангалттай байх. Би хэлсэн юм уу эсвэл зүгээр яах гэсэн юм уу? Надад тэ харин фейсбүүкээс юм шиг тийм цахиа ирсэн байхгүй юу? Тэгээ би тэрэнд нэгтгээ тэр нь яг фейсбүүк альбом захиашаа ингээ хаяг маягтай лого могоотой ингээ бүр амар захиа тийхгүй болол тедэн тхийн дотор тэгнэ мэгнэ гэдэг юм анхааралгүй махарлахтайсэн. Тэгээ тэр линк рүү дараад орсон чинь эхлээд энийгээ бөглөө дараагийнхын дарсан чинь ингээ л хараа гарсна асуулт гарч ирэл бөглөөд бөглөөд дараад хамгийн сүлдийнх нь юу гэн конопын дарсан чинь зүгээр тэр линк өөр алга болцсон. Тэгээ л та ингээ л хурцчт юм байна да гэл амар юм бэлээ. Стахшир мэнэ. Ах тэр зүйл чинь бүр айгүй дээр бас хэлчихсэн баха. Миний санах юм 10 жил дохот нэг удаа мэйл аваад сайд болох ажил ачлаа. Аа за тийм тийм. Тэрэнд тэр я хараалс төглөө хэлчихэж байна. Тэгээ тийм чинь мөнгө авахын тулд одоо хамаг юм а бүгд төглөө яадаг. Аха. Бид нь олоод төлөх хэрэгтэй ачлаа те. Тэр чинь тэгэхээр бүр дээр үс явсан юм байна хаа. Аа тийм байна. Америкта цаашдаа юу н хэдэн жил амьдрээ гэж төлөвлөж гин. А ер нь Америкт бол яг хэдэн жил амьдрын гэсэн бодол л байхгүй байна. Ямар ч сан сурах юм асуураад тэгээ бэлэн боллоо гэж бодохоор ерөнхийдөө бол буцсан гэж бодож байгаа. Гэтэл нэг удахгүй хаа. А яг одоо бас энэ IT-гаар сурах одоо хүсэлтэй яг өөрчлөгч юм бас ингээд өөр газар Америкс ч юм уу тэгээ нэг газар очиод ингээд ажиллах юмсан туршлагатай олох юмсан сурах юмсан гэсэн бас амар олон залуучууд Монголд байгаа. Монгол залуучууд угаасаа оюуны потенциал сайтай. Тэгээд IT-гаар сурах ажиллах сонирхолтой байгаа залуучуудад юу зөвлөмөр байна? Яг ямар замаар явбал илүү одоо хурдан, илүү сайн ажиллахаа суралцах боломж байдаг вэ? Чи яг өөрийнх нь туршлага дээр үндэслээд зөвлөвөл? Аа. Зөв зөв. Би бол ер нь залуучуудаа хэлж хэлмээр байна л да. Нааша эрхийн тулд бол эхлээд сургуулаар ирүүлэх зүгээр. Тэнд сурч төгсөөд тэр хоорондоо янз бүрийн хүмүүстэй толгой тогтоодох ч юм уу тийм. Тийм аргаар ажилд оруулах зүгээр. Тэгэхгүй бол нэг юм анзаарсан юм нь юу гэхээр Америкта жишээ нь ажиллаагүй ч юм уу Америкта сураагүй бол хүмүүс тэрийг болохоор нэг тийм туршлага гэж харахгүй байх шиг зүгээр надад санагдсан. Жишээ нь одоо юу гэх юм гадаадад 10 жил ажиллаж байгаа ч юм уу 20 жил ажиллаж байгаа энд ирээд ажилд орох гэхээр тэр хүмүүсийг чинь 20 жил ажилласан багт нь гэсэн туршлагыг нэг харах юм шиг би санагдсан байхгүй надаа. Харин тэнгуүтээ Америкта юу гэдэг нэг 2 3 жил ажилласан ч юм уу тэрийг чи resume дээр бичингүүтээ өөр газар apply хийхээр нөө хүмүүс оо наад газар чи мэдэн чиг юм эсвэл сургууль авчир оо би наа сургууль чи гэх юм гэдэг зүгээр үүднээс хандаад авах шиг надад санагдсан. Тэгээд хоёр дэх юм бол ер нь бол лааш эрэхтэй шууд янз бүрийн газрууд intern байгаар ч юм уу те баг левлээс нь эхлээд дээшээ ерөнхийдөө явах боломж ихтэй учраас цаг алдалт үү ч юм уу те нааша эрэхтэн ирээд эндээсээ ажиллаж ирвэл бас зүгээр баг хэрвээ энд ажиллах гэж хүсэж байгаа хүмүүс байх юм бол тэгж бодож байна. Тэгээд
бас анхнаасаа ерөөхдөө яг аль чиглэлээр явмаар байна тэрийг зөв тодорхойлох хэрэгтэй л хүмүүс IT-ийн чиглэлч дотор бол аюулгүй болох салцсан байгаа. Тэр ирээдүйд яг өөрөө юу гэж харж байна? А давхар инженер болмоор байна уу? Эсвэл менежментийн төвшөнд гармаар байна уу? Төсөлтөөр ажилламаар байна уу гэдэг зүйлээ бас хэрэгтэй шийдвэрээр нь гаргуулах зүгээр л гэж бодож байна л да. Аа тэгээд өөр нэмж юм хэл. А бас тий одоо Монгол хүмүүс тэгэл ярьдаг шүү дээ танилтлаараа одоо ашиглаад авчлаа мурчлаа гэдэг шүү дээ. Энд бас тийм их үзүүлэл аюу их байдаг. Реферал гэж нэг юм өгдөг байхгүй юу? Тэр компанид ажилладаг хүнийг нь таньдаг хүн ч юм уу те. Эсвэл чи юм нөгөө хүнийг таньдаг байжгаад өөр хэлцэд орохт чинь нөгөө хүн одоо манай ийм тий сайн залуу шүү гэж хэлж өгөхөр чиний рейтинг ч мөр аюу өндөр өсдөг. Оо за. Мэдээж чамаас шууд авчихвал те. Жи өөрө бас тэрийг хамгаалж яриалах хөхтэй сайн байна. Нэмэжтэй. Бид танил таллаараа бол энд бол ажлыг аюу сайн олох боломжтой. Одоо яг үнэ хэлэхэд би энд ажиллаж байгаа компанид ч гэсэн маа найз ажилтдаг гэж хаад намайг ийм шинэ ажлын байр анчаа сонирхгүй гэдэг. Тэгээд би өөрөө орж ирсэн л ба. Тэгэхээр бас нөгөө бусдын энэ хүнийг үнэлэх үнэлэмжээр нь бас ингээд дүгнэх, нөлөөлөх магадлал өндөртэй юм байна тий. Тийм нөлөөлдөг. Ажилд орох, ажлын одоо шинэ ажлын ажилд авч байгаа бол ажилд авах процесс нь ямар байдаг вэ? Дараалал. Мэдээж материалаа явуулна, явуулсан чинь дараа хүмүүс чинь үзээд хэрвээ чамаг болж байгаа гэж бодох юм бол ярилцсан дотно. Тэгээд ярилцсууд нь компаниас шалтгаалаад янз бүрэлтэй. Эхний ээлж нь бол зарим газрууд бол уцаар ч юм уу ярилцж үзнэ. А жоон болж гэх юм бол видео колл хийж үзэн, видео колл хийгээд дараа нь чамаг сайт дээр яг одоо ажлынхаа байга газар нь ажлынхаа одоо офис дээр нь дуудаж ярилцлага хийд. Тэгээд шийдвэр гаргах хүн бол угаасаа чамаг яг авч байгаа хэлцээч юм бол менежер байгаа. Тэгээд дээрэс нь хамт олон чинь цуг ажиллах хүмүүс чинь хэрвээ чи таалагдах юм бол чамаг авна. Бас ярилцлаган дээр тэгээд янз бүрийн сонь сонь юм их асуулт та. Намайг би бас нэг санд би бас анх суралцаад өгсчөөд айгүй олон газар л apply хийсэн л ба. Тэгээд тэгээд нэг багийн хүмүүстэй ярилцсан давж байсан чинь нөгөө хэд чинь бас тийм сууж байхгүй. Чиний одоо хүмүүстэй яаж socialize хийдэг вэ? Хэр их спорт дуртай вэ? Гэдэг ч юм уу те. Бас яг хоо хүн талаас нэг өөр өөр асуултууд асуусан бас мэдээж мэрэгжлийн зүйлүүдийг бол асуулт яг хоо. Тийм санагдчихсан тэр нь. Аа тэгээд мэрэгжлийн шалгалт авах уу? Одоо тестэлдэг ч юм уу мэрэгжлийн хувьд? Аа тийм ерөнхийдөө IT-ийн хүмүүс чинь програм бичдэг хүмүүс байвал мэдээж шууд самбар дээр ч юм уу те. Програм бичвэл шалгалт нь авдаг байгаа. Аа бусад мэрэгжлийн хүмүүс бол яг яах вэ сайн мэдэхгүй байна. За за. Бас энийг бас үзэж байгаа зарим сонирхч байгаа хүмүүс бас үзэл бас хэрэгтэй байх гэж удаад би жоохон дэлгэрэнгүй асуулаа. За тэгээд ихэнх манай монголчууд өөртөө ч бас мэдж байгаах. Би одоо нөө ярилцсан хүн болгоноосоо жишээлбэл өнөө швейцараас үнтэй ярьлаа гэхэд швейцарын талаар лавлаа аль ч юм уу. Унгараас байвал унгарын талаар лавлаа гэдэгсэн. За одоо Америкийн талаар бол одоо асуултгүй ярилцгүй хүмүүс өөртөө барин мэдж байгаах. Тэгэхээр тэрэнд бас хайрын цагаа өрөөд явах гэж та тэр асуудлыг өрхье. Харин зөвхөн чиний жижиг нэг зөвлөгөө өгөхөд хэрвээ аялаад очиж байгаа хүн аль хотоос хамгийн их юм үзэхэр вэ? Чи юу гэж боддгоо аялаад очих хүнд одоо анх удаа Америкийг зорьж байгаа хүнд тэр хүнээс л ер нь яг юу санах тасаж талах бол та. Гэтэл нөгөө нэг аяллаа яг том том хэдэн хотод байгаа шүү дээ. Вашингтон ДС, Нью-Йорк байна. Тэгэл хошоо явах юм бол Махтай Niagara Falls байна. Тэгэл Chicago байна. Баронтын шигээ гэвэл San Francisco байна гээд LA, Vegas, Grand Canyon, Juten байна та. Юу хэзүүлэн баг та. Тэгээд монголчууд ч ерөнхийдөө бол одоо ингэ юм хөвчихсэн. Хаашаа нэг газар л явахаас өмнө харж байгаа. Яг өөрөө сонирхолтой юм юу гэж хараад хэд нотуудаа тэмдэглэж яваал. Тэгээд явчихдаг болсон шүү дээ. За тэгэхээр манай үзэгчид бас өөртөө Google дээр хайгаад ерөөсө бүхэл юм Google болсон тий. Тэгээд мэдчих واخа тий. Аа тэгээд Америкт бас саяны өнгөрдөг жил биш энэ жил үл энэ жилийн 3 сард хаа юунийхан хөсөгтэй амтлаг очиод тоглолт хийсэн тэр талаар мэдсэн үү? Тийм би яг хөсөгтэй амтлаг тоглохт нь Шикаго тоглохт нь очиж үзсэн л дээ. Аюугаа болсон. Гай ялсан уу?
Тэр талаар нэг жоохон сонинд болооч. Тэгээ Чикагод болохоор нэг хоёр өдөр тоглосон. Тэгээд хоёр дахь өдөр дээр би очсон. Тэгээ айгуугаар болсон. Тэгээд ялтчуудын нэг тийм үндэсний хөгжим бидээс сонсорч хуваарал ингээд айгуугаар болчихсон шүү дээ. Аа, тэгээ штэ тий. А тэгээд гадаадад хэвшлээ үтсэн үү? Тоглолтуудын? Тийм, гадаад хүмүүс зориулсан бас нэг тоглолтын өмнөх өдөр нь гадаад хүмүүс зориулсан ч явахтай зүгээр өөр нэг сугуулын тийм musical and art school лөө тэрний тайзан дээр тоглосон гэж би сонссон гол нь чи зүг болгоод самтгүй л юм л да. Бас нэг манайтруулахт орсон хүн болгоноос нэг асууж байгаа нэг асуулт нь. За одоо на Америкээс нэг асуух тийм юм сонирн байх нь үгүй юу? Монгол хүнийг үнэлэмж нь ямар байна? Монгол хүний талаарх ойлголт нь ямар байна? Байгаа газар нь. Одоо яг үнэн хэлээд миний энэ хавьд байгаа хүмүүс чинь өөр нэг монголчуудтай өгн харьцаж үзээгөө. Ахаа. Тэгээд намайг болол тэгэл сайн байна даа чи байна гэж хэлэв үү? Ахаа. За тэгээд юу гэж дотроо яг үнэлж байгааг бол сайн мэдэхгүй байна. Ахаа. Тэгээд миний хувьд зөвхөн монголчууд яаж үгүйж үнэлдэг вэ гэхээр юмыг аягүй хортоос ордог. Юмыг болол зөв гялцуулаа хийдэг. Аягүй хортоо хийдэг. Тэгээд оюуны потенциал бол яалт чи илүү сайн гэдэг нь болол ойлгож байгаа. Тэгтээ одоо чинь би ингээд аягүй олон улсын хүмүүстэй ажиллаж сууж ажиллаж байгаа л да. Тэгээд зарим хүмүүсийг харахаар юмыг илтгэх чадвар нь аягүй сайн хөгжсөн байдгийн болов гэж би бол ойлгосон. Монголчуудаас илүү. Тийм, монголчуудаас тийм. Аа. Тэр талаараа давааж магадгүй. А түрүү нэрээ зөвлөмж гэд хэлэхэд би бас нэг зүйлийг орхиж. Монголчуудын одоо жишээ нь бид нар бүгдээрээ л аягүй сайн компьютер чинь сурч байгаа хүмүүс бол аягүй сайн л ажиллаж байгаа. Гэхдээ ганц бас дутагдалч явахтай зүгээр илүүдгүй зүйл юу гэхээр хэлний бэрхшээл бас гарах магадaltaй. Тийм болохоор мэдээж англи хэлээр аягүй сайжруулах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь чи өөрөө хийсэн зүйлийг бусад хүмүүст таниулаад би юм хийсэн шүү гэдэг харуулах учраас бас тэр зүйлээ тайлбарлах тийм хэмжээний. Нэрэ яг яалчгүй хаа газар монголчуудын жоохон өөрийгөө ойлгуулах, тайлбарлах чадвар нь жоохон баг тий. Уул нь бол монголчин амир олон үг хэллэх юм, баян одоо үгтэй, баялагтай, үгийн баялагтай. Тэгсэн хэрнээсээ нэг өөртөө илэрхийлэх, хүний өмнөөс юм тайлбарлах одоо нэг тийм жоохон ах, том, дарга ч юм уу одоо нөө багаас нь жоохон ингээд нэг тийм жоохон дарсан юм югаар өсгцэн болохоор тэдэм болов гэж бас бодоод байгаа. Сургуулаас нь ахуулаад багш нь загнаал ингээд ерөөсө том хүний өдөрт дуурлаач ийгээл загнаал. Ер нь жоохон тийм өөрийгөө илэрхийлэх тийм юм минь аягүй тийм хааж өсгсөн юм санагддаг юм. Тий, бид нар чинь ерөнхийдөө бол багш нарыг хараад юм бичээл ингээд хичээл аягүй. Тэгээ бич багш төгтөө. Тийм байсан. Бас магадгүй юм байна. Тэрнээс болж байна шүү дээ. Монголчууд одоо жишээ нь Монголд байгаа хүмүүстэй хандаж хэлэхэд аюу олон зүйл дээрээс ерөнхийдөө хүмүүсийн хэлж байгааг нарыг уншаад ерөнхийдөө ойлгочлалаа л та. Бид нэр одоо юу гэдэг нүүрсээ зөвхөн өөрснийхөө баялыг гаргаж гадагшаа зарж ахаар энэ IT-ийн одоо жишээ нь оюун ухааны баялаг гэдэг чинь бас аюу дэлхийд гарах аюу боломжтой. Тийм болохоор тийм хүмүүсээ хөгжүүлэх тал дээр илүү ажиллах зүгээр бах. Тэгээд бид нэр дэлхийд өрсөлдөх бол боломж бол байна. Тэгээд тэр тал дээр жоохон анхаарч үзээсэй л гэж юм боддоо шүү дээ. Тэ. Тэгээд бас нэг зүйлийг бас дахиж хэлэх гэсэн. Ерөнхийдөө одоо application ч юм уу, web application нэр хийж байгаа аюу болох тийм сайн залуучууд байна. Бид нар ганц зүйл яг юу хэрэгтэй байгаа вэ гэхээр одоо дэлхийд хэн ч гэсэн ерөнхийдөө тэр зүйл өгүүлж байна л да. Шинэ санаа олох гэдэг зүйл өөр аюу том зүйл. Тийм болохоор шинэ санааг хүн хаанаас олох вэ гэхээр миний л хувийн бодлоор болохоор ингэж боддیں۔ чи гадуур аюу сайн яв одоо юу гэдэг нь аюу их сугаал байгаа зүгээр хүрээг аюу тэл зүгээр л өдөрт нэг газар очиод ордог газар ороол юм аавал ингээл тэр зарчмаараа яваад ах юм бол хүний бас сэтгэлгээр нэг зүйл тэгээд баригдчихдаг. Хэрвээ зугаалаад өөр төш яваад аюу олон хүмүүстэй танилцаад хүмүүсийн сонсох юм бол чум бас санаа орж ирэх тийм боломж аюу байд юм шиг. Миний хувьд л би бас аюу тийш зугаалах хобби тал та. Тэгээд аюу олон бас хүмүүстэй ярилцах амар сонирхолтой. Тэгээд
тэр болсон дээр би бас жоохон айгүй их юм олж авч яддаг гэж надад санагдав. Тийм болохоор хүмүүстээ бас тэгэрэг зөвлөмөр өгөө. Одоо жишээ нь за би надад боломж нь алга гэж бодохгүйгээр нэгтгэн чи ажилласаа нэг замаар явж ирдэг болол тэр замаа солиод үзчих гэдэг юм уу тийм үү? Эсвэл нэг кофе шоп чи тэр кофе шоп миний ганц л дуртай шоп гэж орхоос илүү өөр газруудаар яваад үз. Магадгүй чи тэрнээс илүү үгдгийг нь үзээг болохоор тэр нь тэргийг мэдхгүйгээр тэр зүйлтэй чи юм шүүмж өгөөдөж магадгүй зүгээр яг хаа дараагийн өөр кофед ороод шопт ороод ч юм таалагдахгүй ш магадгүй л тэгэхээр тэрнээс чи ямар нэгэн бас туршлах хөрмтөл бол тач юм уу тийм эсвэл тэрнээс илүү олохыг бас үгүйсэхгүй байхгүй би бол тэгж л зөвлөмөр ан хүмүүс ямар гой зөвлөмж яст яг наадах чи наа чи яг наад дээр хэрэгжээд байгаа юм байна өмнө нь би одоо энэ нэвтрүүлгийг хийдгүй байхад ерөөхдөө ингээл нэг иймэрхүүл байгаад одоо ингээд нэвтрүүлэг хийгээд ингээд 20 шахав ингээд хүмүүстэй уулзаад ингээд өөр өөр ширтэнцээ өөр өөр үзэл бодолтой хүмүүстэй ингээд уулзах тусам нэг хүнээс ингээд нэг өөр санаанууд орж ирэл аа тийм байт юм ийм байт юм байна гэл одоо ингээд өөрөө бүр баг нэвтрүүлэг болгоны уулзах хүнээ хүлээгээд энэ хүнээс би юу сурхаал энэ хүнээс юу сонсхоол гэд айгүй өөр өөр сэтгүүдээ өөр өөр юм ярьдаг ботдаг бүр шал өөр өөр ястай нэг ном уншиж байгаа юм шиг л арай өөр өөр төрлийн хүмүүс агаад байхгүй. Тэгээ тэр нь айгүй тийм сонирхолтой өөрийгөө хөгжүүлэх, өөр шинийг олж харах юм боломж олгох юм бэ лээ. Яг чиний хэлэнд яг таарч байна. За би тэгвэл одоо нэг зүйл асаач. Аа юу танаа гинэ одоо яа нүучлаа. IT-ийн хүмүүс Монголд одоо ойролцоо хідэн Монголоос хідэн ер нь Монголд хідэн IT-ийн хүн байдаг байх гэсэн тийм та нар мэдхүү. Монголын тийм IT-ийн холбооч юм одоо тийм байдгүй Монголд. А тийм байхгүй шүү дээ. Монголын одоо энэ их мэдлэг болсон залуучуудыг цоглууллаад ингээд яг нэг цөм болгосон тийм юу байдггүй юм уу тий? За яста тэр талаар бол анаа бол ямар ч мэдээлэл алга байхгүй байна. Хэрвээ байдаг бол маш олон залуучуудыг энэ тэндээс ингээд үгүй заавал их орондоо ирмэр гэхгүй ч гэсэн ингээд нөө Монголын баялгаа бүгнүүлж ингээд ипра олон юм хийх юм бол болох байх та тий уулна. Чиний сайн нэг ярьжсэн шиг Монголын одоо энэ IT-ийн энэ потенциалыг гадагшаа яяа энэ төр яриад байгаа шиг. Тийм. Гэхдээ миний ойлголтоор яг харж байхад хүмүүс айгүй их тийм чуулга одоо уулзсан хийж байгаа зүгээр хаяа Facebook дээрээс харахад тийм хүм харагддаг л та. Яг тэр хүмүүс юу ярилцж яг юу болж байгааг сайнч мэдгүй байна. Гэхдээ ямар ч сан хүмүүс тэндэр бол ажиллаад эхэлсэн л гэж надад. Тэгээ ах төгс сургуульд ороод тэгээд 7-р ангиас тэр үед компьютерийн олимпиад хүүхдүүд шилж авчгаад шалгалт авч ирсэн. Тэгээд тэр ороод ах компьютерийн олимпиадын бэлтгэлгээд бас яг юу бэлтгэе гэсэн мэдгүй лсэн л да. Тэгсэн чинь баах ял тоо шиг юм бодлол. Тэгээл хэдийн бичүүл айлах гайхал. Яагаад ийм хэлээд амуул. Юу хэд бол ах амар гайхажсэн. Тэгээд бэлтгэлд явжгаад төгсөхдөө 2-3 жил дараалаад олимпиад ороод мөнгө медаль авчихсан. Тэгээд тэндээс ерхийдөө миний ах за ер нь ярээдүүд компьютерээр сурах юм болол боломж юм байна. Аваа ус аягүй таалагддаг гэсэн. Тэгээд ах энэ тэг болсыг зөрөхд манай аав надад амар хатус болсон. Миний боломж байна. Тэгээд ах зурж исэн да. Энэ тэгт очиод сурч яхад бол ер нь Улсын сургууль нь яг хоо миний орсон сургуулиас болсон ч гэж магадгүй яг хичээлийнх нь орж байгаа байдлууд нь болохоор айгүй болон компьютерс гадна өөр өөр давхар хичээлүүд ордог. Яг хийм биологи, физик гэх юм амтын судалгаа модлууд л ордог. Тэгэд би бүр гахаад яг яагаад юм болох юм бэ? Тэнгүүтээ хажуугаар нь айгүй болон тийм чанартай айгүй сайн курсууд байдаг байхгүй яг сургуулийн биш ч гэсэн. Тэгээд тэнд нь би суралцаад тэндээс аюу олон зүйл мэдэж авсан гэж өөртөө юм. Компьютерээр дагнаад суралцсан юм. Тий, одоо чинь системийн чиглэлээр, сүлжээний чиглэлээр ийм курсуудад би давхар цуу явдаг гэсэн байхгүй. Аа, за. Тэгээд тэр зүйлүүд надад бас аюу их одоо алт хэрэг болж исэн. Тэгэхээр энэ этгээгийн ха бакалаврт нь тэр амьтан судлал энэ төр орд юм уу тий? Орж исэн юм уу? Тий. Улсын сургууль нь яг жоохон тийм ангид л орцсон. Гэхдээ босод сургуулиудад даг байдаг юм шиг магадгүй л те. Маа сургуулалт юм байна. Энэтхийг сурч ирснээс гэснээс энэтхийн сургууль чи амар өрсөлдөөнтэй байдаг бах те. Тэр олон хүн дээрээс нь энэтхэгч өөртөө IT-гаар амар хүмүүс сурч төгсдөг те. Т
Энэ тхүүд болохоор хоорондоо их сургуульд орох гэж аягүй хүсэлтэн л доо. Гэхдээ нэг бидний бас азтай юм нь юу гэхээр гадаад оюутнд зориулсан жилийн нэг квот өгчдөг байхгүй юу? Ийм оны гадаад оюутнд чинь авнаач гэдэг юм даа. Тэнгүүт бид нар аягүй зөөхөн хүмүүс нөгөө сургууль руу apply хийхэд ерөнхийдөө бол гарах магадлал нь орох магадлал нь аягүй өндөр байдаг. Өндөр. Энэ итгэх хүмүүсийн өөрсдийнх нь потенциал ер нь хэрвэ? Одоо зэрэгцээ хамт сурч байхад ямар байсан бэ? Энтхүүдийн. Аа, энтхүүд гэж ярихаар яг зөв дийлэнх л гэж ярих хэрэгтэй. Дийлэнхэд аа. Хэдэн мянган, хэдэн биллион хүмүүс багтай. Аа. Бидний ганц ажилласан юм, миний ажилласан юм юу гэхээр тэд нар хичээлэг бүр амар хийдэг. Өдөр жин шинж ингээл хийгээлээд. Яг хоо сайн сурч байгаа юм ч байгаа. Тэгээд дунд нь бас ерөнхийдөө дийлэнх нь бид нар болохоор хэдэн цаг хийгээл чи юу гэдэг нэ байж хаад зарим хүмүүс шинжлэх ухааны хүмүүс ажиод гайгүй дээр оноо аваад гараад ирэх юм уу. Тиймэрхүү тохиолдолд аягүй гол харж ирсэн л та. Тэгээд тэр үед бас гайхчлаасан. Энэхийн кинон дээр гарахлаараа л тэгээд идэвчтэй. А одоо нөө сургуульд орохгүй бол би амиа орлон морлон IT-г одоо компьютерийн чиглэлээр би сурах хэвээр мстаа гал кинонд энэ тэгснээ нөө сургуульд орохдоо шалгалт молголтондаа бэлтгэдэй залбирал гэдэг шв. Тэр нөө зүгээр яг кинонд дэр л тэгж харагдсан болохоор тийм ойлголт шууд сууж илээ. Тийм их хөөтөд өрсөлдөдөг. Тэгээд сургуульд орох чадахгүй бол бараг өөхөх ухааны юм яриад бүр ингээл амар өрсөлдөнт юм байдгийн билээ гэж ботсон л до киноноос. Тэгээ асууад байгаа. Зөв зөв. Айгу тийм бас махра хүмүүсэд юм аа ажиллаг одоо чинь ажил дээр харахад ч гэсэн юм хийх гээл ингээл зүтгэл байна. Одоо бас хамт ажиллагаа энтгүүд байгаа юу? Энтгүүд байгаа. Би бас доор мэр доор ажилладаг энтгэх хүмүүс бас байдаг байхгүй. Тэгээд тэд нь болохоор офшорт одоо яг энтгэхтэй ажилладаг. Тэгээд Америкийн цагаар зарим нь ажиллана, зарим нь шинийн цагаар ажиллана. Тэгээд би бас тэд нарт нэг ажиллах гэдэг нь чинь хуваарилж өгдөг юм уу? Тиймэрхүү зүйл тэд нарыг хийлгэдэг. Тэгээд харахад зэрэг бүтэмж бас сайн. А гэхдээ зур сэтгэлгээний хувьд ярих юм бол одоо би ингэж жоохон хийчих байсан даа гэд миний чинь бодсон юм зарим яг хүрээгүй гэх юм уу? Тийм юм өрхөө юм бол ажиллагддаг. Тэрнээс бол махруу шархуу хөдөлмөрлөдөг уулнал тий. Айгүйх юм хийцэн байгаад. Гэхдээ тэрийг одоо юу гэдэг чи 10 юм бичиж хаар зүгээр нэг ин бичээд хийж болох юм их тэрийг нь дуустал бичсэн байгаа байхгүй гэж юм уу те. Одоо Америкт бол инженерээр ажиллах сонирхолтой хүмүүс айгүй их байдаг. Менежментийн төвчлөл гарах сонирхол байхгүй. Тэгээд одоо чинь маад бараг 50 хүстэй тийм синьор инженер хэдэн залуу байна. Тэнгүү тэрнийхэн дээр нь дагалж байгаа хүн чинь 28 хүстэй хүн ч гэх юм те. Тийм их хүмүүс байгаа. Гэхдээ тэр хүмүүс яагаад тэгэхээр ерөөсөө дэшег явахыг хүсдэггүй. Авч байгаа цалинч гэсэн одоо дүмүүж орж байгаа менежерээс хамаагүй дээр цалин авч байгаа. Тийм хүмүүс байдаг байхгүй. Тэгээд яг тийм болохоор түрүүн бас би хүмүүстэй хэлэх гээд байсан. Зүгээр чи яг ямар чиглэлээр яаж ажилламаар байна? Тэрийгээ бас ажиллах явцтай яг мэдээж тодорхой болгож болно. Гэхдээ бас нэг тийм ойлголттой байх хэрэгтэй шүү гэдгийг хэлэх гээсэн. Ахиж дэвших тухай ойлголттой гэж юу? Гэхдээ дэвшгүй чи зүгээр насаараа гээд нэг ажиллаа хийх бол. Аа, тэгэх юм бол цалин нь тэгсэн нэмэгдэнэ. Цалин ч гэсэн нэмэгдэл яваад. Жил жилээрээ тий. Заавал менежер болж дэвшгээр нөгөө нэг чам тим хэмжээний цалин өгнө гэсэн юм биш үгүй юу? Аа, наадах ч гэсэн амар гоё зүйл шүү дээ тий. Хэрвээ энэ яг Монгол хэрэгждэг бол ч гэсэн ингээд нөгөө цалин нь сайн өсөж байгаа. Тэгэхээр заавал нөгөө нэг дэше мэс дахиад гээд ингээ улаарах шаардлагагүй. Хийж байгаа юм бол ингээ улам туршлагатай болоод хийгээл хана ш, тий. Тий. Тэгэхэд улам үнэлэгдэл дагаад чинь компани чинь чамаа урамшууллаад тэгээд яваад гэсэн. Тий. Тэгээд манай багийн одоо чинь мэдээр ажиллаж байгаа хүмүүсийн хамгийн хөгшин залуу инженер, senior engineer гэхэд 58 оны залуу байхгүй. Тэгэж одоо бараг тэгсэн 60 гэж байгаа тийм 50 тийм хүмүүс энэ чинь бараг 30 жил энэ компани одоо чинь компани аяга болон ажиллаж байгаа. Тэгээд чи миний доор ажиллаж байгаа хөөе би одоо чинь ажиллаад энэ хуваарилж өгдөг юм уу тийм. Тэнгүүт тэрэндээ ажилдаа амар дуртай. Одоо чинь намайг ингэдэг юм гэхгүйгээр тэр ажлыг аяга тийм сайн хийж байгаа би бас аяга гайхсан л та. Ямар нэг одоо юу гэдэг
холбоотой янз бүрээр харьцаж байдığım юм тийм зүйл Одоо хэрэгсэл нөгөө байхгүй. удцсан ч юм уу арай нэг Тийм. олон жил ажилласан да эсвэл ах хүндээ нэг өөр зан тийм байхгүйгээр. Тийм өстө байхгүй. Аа ямар айтайхан юм. Тэгээ одоо жишээлбэл чиний дор хэдэн хүн ажиллах уу? А Танай манай багт. багт 5-6 хүн байгаа. Тэгээд нас насны янз янзын туршлагатай янз янзэл хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ янз янз л босоо. Аха. Тэгээд би бас айгүй өөр багуудтай хамтарч хаяа ажилладаг л да. Одоо бол миний хариуцдаг хэлц болохоор кредит карт хэлц. Бусад хэлцүүдэд болохоор би заримдаа нэг юу гэдэг нэг архитекттэй төрлөөр хэмжиж юм одоо юу гэдэг нэг асуудлыг шийдэх тал дээр нь орж юм хэд бас ажилладаг байна. Анх ажилд орохдоо би энэ ажил бол apply хийгээл ороод ирсэн баг. Тэрнээс биш анх энэ Яг дээр энэ орохдоо ажлын байран дээр. зөв Аа. ажил байна шүү ороод ирсэн. Урд нь туршлаасаа гэвэл бас ерөнхийдөө бол би ойлгоод байхдаа бас нэг ахилцаа ахлах бас л да гэдэг хэлцээ. Тий. Тэгээд тэнд жоохон ч гэсэн бас хүмүүсийг жоохон удирдах тийм туршлага олгосон байсан. Нэг сонин юм асуу чи. Хүн удирдах одоо яг гол нууц арга барил чи юу байна? Яг юугийн баримжаалж одоо чиглэж яг яаж одоо юг мэрчэндэ? Өөрийн гэсэн нэг тийм арга барил байгаа штэ тий хүмүүстэй ажиллах. Тэрнээсээ нууц шил хуваалцвал ямар байдаг вэ? Би болохоор хүмүүстэйгээ бүр амар нээлттэй. Тэгээд заримдаа найзлах үед найзлах амьдралтанд одоо жишээ нь ямар нэг асуудал гарсан байх юм бол тэрийг ойлгомж гэдэг юм уу те. Тэр талаас нь бүр ингээд яг даргалж байгаа хүн шиг биш. Зүгээр ингээд ажиллаж байгаа хүн шүү гэдгийг нөгөө хүмүүстэй ойлгуулах гэж өгч яддаг. Тийм болохоор хүмүүс ямар нэг асуудал гарсан ч юм уу бүх зүйлийг ингээд шууд надаа элэн талын өлчдөг байхгүй. Нугаад байхгүй. Тэгээд ямар нэг асуудал гарахт нь би бас нөгөө хүмүүстэйгээ хамтраад шийдлийг нь олох аюул өртөө. Тэр нь одоо хүн над дээр нөгөө асуудал одоо чинь нэг юм их гэсэн чинь ийм болох байна. Бид нар тэрийг одоо brainstorm гэдэг байхгүй. Энэ одоо аарахыг яаж болох вэ гэдэг ч юм уу те. Тэрнэр би наа чи ингэвэл зөөр юм биш зөөр юм биш гэж хүмүүстэй бас айгүй тэр талаар нь яг л надад нөгөө техник ноблог чинь байгаад л болохоор тэр хүмүүстэй зөвлөгөөхөд надад бас ямар гэдэг л та. Тэрнийх хамгийн сүлд нь болцсон байгаа үр дүнг нь бас аюу гай. Хамгийн сайхан. Ямар гоё юм бэ? Ямар мундаг юм бэ? Ямар мундаг юм? За тэгээд нэвтрүүлэгт орж байгаа хүн болгондоо бид хэлж байгаа. Бид гэдгийг би нэвтрүүлэгт орж байгаа хүн болгондоо хэлтий. Монгол хүн та бол Монголын баялаг. Тэгээ Монголын маань ирээдүй. Монголын ирээдүй бүтээлцэх хүмүүсийн нэг. Тэгээ тийм учраас цааш цаашдын ажилтнаа, амьдралтнаа сайн сайхныг хүсье. Та бол одоо Америкт байгаа Монголын элчин сайд тасраас ялгаа байхгүй. Монголын нэг нөөц царай байгаа штэ, тий. Тэгээд та бол Монголын баялаг шүү. Тэгээд маш их бахархаж байна, мундаг байна. Монгол ийм залуу 28 настай залуу бүхэлдээ банк удирдаад банкнд ажиллаж байгаа гэдэг бас айгүй том амжилт байна. Тэгээд олон залуучуудаас өөрөө чинь ярьсан зүйлүүдээс бас урам авч байгаах. Тэгээд энэ нэвтрүүлэгт оролцохоор өөрийнхөө цагийг зориулаад бид хоёрын хоорондын цаг нэлээд зөрүүтэй, нэлээд яриа болж ингэж яриагч нэг тохироод энэ нэвтрүүлэгт оролцож байна те. Тэгээд ингээд өөрийнхөө цагийг монголчуудтай зориулж гаргасан маш их баярлаа. За, та нар ч гэсэн аваг нэвтрүүлэгтээ оролцсон баярлаа. За, тэгээд энэ хүрээд ерөнхийдөө маань нэвтрүүлэг өндөрлж байна. Гэхдээ бид нар өндөрлөхөөсөө өмнө маань нэвтрүүлэгт оролцсоных найз нөхөд хамаатан сат ээж автаа ч юм уу гэр бүлийнхэнд сайхан мэдрэлгээ бас төрүүлж олно. Тэгээ одоо яг өдөө болтол миний яг явж байгаа нь бол манай гэр бүлийнхээ аавч хэрэг бол надад зориулсан зүйл дээрс л одоо яг өдөө зэрэгтэй явж байна. Тэгээд аавч яаж болох гэр бүлийнхэндээ хамаатан сатандаа бүгд баярлаа, хайртай шүү, удахгүй уулзнаа. За, манай нэвтрүүлэгт оролцсон баярлаа. Баяртай. За, баяртай. За, ингээд бидний нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. За, ингээд бидний нэвтрүүлэгтэй хамт ирсэн та бүхэнд маш их баярлалаа. Нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлөж байна. Өнөөдөр бас эзэгш та бүхэн нэгэн өөр ертөнцөөр бас аяллаа. Өөр зүйлүүдийг сонслоо. Тэгээд өөрт хэрэгтэй зүйлүүдийг бас маань нэвтрүүлгээс мэдээд аваарай. Гол нь би бэбинээсээ суралцах боломжтой. Тэгээд маш олон Монголын баялаг болсон мундаг залуучууд орон оронд одоо чимээгүй мөрөөрөө ажиллая гэдээ ингээд явж идэг. Тэгээд тийм учраас тэднийгээ бид ийхүү ингэж уурж оролцуулдаг юм шүү. Тэгээд тэднийгээ та бүхэндээ ингэж уулзуулж тэднийхээ юу ойлгож ухаарч мэдээж яваагийн та бүхэндээ дамжуулж хөрвүүлж өгдөг юм шүү. Тийм болохоор та бүхэн бас өөрт хэрэгтэй зүйлээ мэдээд аваарай. Энэ л бидний онлайн зөвлөмж нэвтрүүлгийн гол зорилго юм шүү. Ингээд манай онлайн зөвлөмж нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Баяртай.